За, одоо хаашаа явж байгаа лээ? Сургууль руу л авч. Төрийн ордон руу явж байна. Төрийн ордон орж ангиараа орж үзэх боломж гарч ирсэн. За, боломж гэх юм уу? Төрийн ордон үзэх урилга ирсэн байгаа. Ирээдүйн ажлын байртайгаа танилцах байгаа хүмүүс байна. Юуны сайд болох вэ? Би юу? Хм. Харин ээ. Юуг нь бодсон шок хийсэн чи. Эрүүл мэндийн яамны сайд болох Вау. Нөө намын сайд ч ихтэй. Харин тий. За, би соёлын сайдын юу гэсэн гинэ? Гэж үгэ. Хэсэг байгуулагдаад хуулийн хэлтийн байгууллагад шилжүүлэх дүгнэлт хүсэлт төрүүлсэн. Бид хоёр яг бол хоцорж байна. Одоо цаг өдөр жаалаа. 8:31. 8:31. Тэсэн цаг гэхэд бол бид нэр төрийн ордонд орох хэрэгтэй гэсэн. Тэгэхээр бид хоёр хоцорж байна. Зүгээр дээ. Бид хоёр 8:30 гэх хэрэгсээ гарсан ч хоцорсон. Хишгэлэнгээс бас хишгэлж ярих. За, ордон руу орж ирсэн, ямар юм бэ? Тэгээд хэлэлтэй. Цэцэрсэн ч гэсэн амжсан. Тэгээ амар сүр сүр Цагаан түмнийхаа доор 6 9 сүлд гэдэг үстэй. 9 хөлт цагаан тугнэ за. Наадха катлж байгаа. Катлт байгаа шүү. Тэгээд утас мутас оруулдгүй юм байна. Бичлэг хийн гэж бодсон бол бичлэг хийж амжсангүй. Миний влог хийх шүү. За, төрийн ордон орж ирэх ямар юм? Данч бичлэг хийлэгдэг юм те. Тэгээд утас мутас хувцаа доор үлдээсэн. Тэгэл нэг. Энэ бэлтээ бараг ихтэй нөөл юм шиг байх юм. Гаднаа юм. Гэтэ энэшээ орлох гэсэн юм. Төрийн ордон ихтэй нойл ороод ирсэн гэж юм. Тэгээд өнөөдөр цагаан цамц хар өмд өмс гэсэн болохоор нэг иймэрхүү лүктэй. Шиглэн нэг иймэрхүү лүктэй. Ой. Яа. Тэр нэг иймэрхүү. Тэгээл ороод гараад ирлээ дээ. Яг хуу хүн тайлбарлаж өгөө, засгийн газрын одоо нөгөө хуралдаан болдог зурагтаар хардаг нөгөө заалаа харлаа шүү дээ. Тэгээд нилээн байжгаад танилцж агаад гарч ирлээ. Уул нь та нарт харуулъя гэж бодсон боловч утас оруулахгүй. За, манай ингэх гараа явж гин. Аль хэдээс? Аа. Өвч цуваал явцгааж байна да. Нэг иймэрхүү амар гоё дулаах өдөр байна. Энэ хамгаалагч нар айгүй хэцүү байсан. Энэ тэндээс. За, бид хоёр одоо Сэмүт рүү явж байна. Шар руу явна. Тэгээд Сэмүт дээр манай хичээл орох байхгүй юу? Тэгээл гарч ирээл явж байна да. Өнөөдөр гоё дулаахан, тэгснээ үе үе гоё. Сэвшээ салхитай өдөр байна. Тэгээд бас хичээл дээрээ миний хичээлийн нэг өдөр ямар хөө байдаг талаар та нарт чадвал харуулнаа. Тэгээ нэг жоохон эвгүй байдаг юм байна. Бичлэг хийгээд ингээд явхлаар сурнаа. Гэтэ зүгээрээ. Хоо ингэ хөлөө. Одоо сургууль руугаа явж байгаа юм. За, хамтаа явах. Би влог бичиж шүү. Чамаа хин гэдэг вэ? Аа. Чи улсын их хурлд ямар албан тушаал хийждэг вэ? Сая чиний бүгд ажлын байран дээрээс ирлээ шүү дээ. Хүүе галаа. Манай тэргүүр шүү дээ. Энд ч одоо манай хамгийн экстра верт залуу шүү дээ. Манай ерөнхийлөгч шүү дээ. Би ч бол дотоод хэрэг хариуцсан үйл ажиллагааны дарга хүмүүс. Улсын их хурлд энэ албаа хашна гэж бодож байгаа юу? Тэгээ ер нь төрийн ордон руу орсон чинь юу ингэ санагдчих шүү дээ. Орох амархан юм лээ. Манай санхүүч. Манай анги нөө. Энэ ном юм. Нэр vlog бичиж байгаа шүү би. Гүлзэко байна, гангаа байна. Манай анги хувцас сольж байна. Ийм жижигхэн өрөөнд хичээл ордог байгаа манай анги. Нэрээ нэг нэг. Аа. Ингээд байж юм да. Би байгаа эдгээр нь болохоор яг хамгийн их Манай анги хичээлээ ярьж байна. боддог хан шинжүүд нийтэв. Би бүлэг бүлэг хайсан. Тэр нэг энэ бүрийг бол ингэж тавих юм. Юу яа? Сэтгцийн өвчөн гэж. Сэтгцийн өвчөн. Сэтгцийн өвчтэй болж ин дөө энэ хичээлийг үзээд баг. За манай багш орж ирж байна. Энэ нуу нийтдэг шүү дээ. Нэг байхгүй. Нэг үсэг дутцсан тий. Чи үсэг байхгүй. Аа чи үсэг байхгүй. Чингэлтэй гэхэд ордог чи. Ч ц ш ш ч гэж. Зайл юм ч байх. Аа цэгийн урд ч ц. Цэвэрлээ хүмүүс ихэхээс өмнө чи үсэг дутуу гэдгийг мэдээгүй шүү. Цэ шоёрын дунд За чи чадсан уу? Чадсан уу? 90 өртөө шүү чи чадсангүй. Чи чадсан. Хичээлээ тарчлаа. Одоо ингээд манайх гэртээ ирцээ. За юм л энэ да. Хичээл өнөөдөр ер нь өнөөдрийн ихэнх үйл ажиллагаа ингээд дуусчлаа. Өглөө 6:30-аас ирсэн. Тэгээд ангийнхантайгаа уулзаад жоохон хоцорсон. Тэгээд төрийн ордонтой танилцсан. Тэгээ шууд маш ирсэн те. А замаар нь юм идсэн шүү дээ. Юм идснээ бичиж амжаагүй. Тэгээд гэр дээрээ ирээл хичээлээ тараад одоо явж гин. Миний өдөр нэг иймэрхүү өнгөрдөг. За тэгээд гэртээ яриад бичиж бас магадгүй. Манай ангийнхаа шараадны эцэс орж автобусанд суух гад явцгаа тий. Ингээл гэртээ хардаг да өдөр болгоо. Автобус юм бараг хөнгүү. Манай ангийнхаа үлдлээ дээ. Баяртай. Ямартай хичээлчлээ. Тэгээд өөрөө ойлгохгүй юм гэж Долоон дөрвөн баярлалаа. Монголчууд сайхан өдөр дэвшүүлж байгаа. Тэр нэг эпизод оны өмнө байсан. Тэгээд хоёрна хоёр. За би гэртээ ороод ирсэн. Одоо амар өлсөж байна. Одоо цаг 5:49 болж байна. Өсөх нь аргагүй мэнэ би угаасаа хэдэн цаг юм идэг юм бэ? Өдөр л нэг хальт жоохон юм идсэн. Тэгээд ер нь бол өнөөдөр нэг олигтой юм идсэнгүү. Одоо би хоол хийж идэх чинь. Бас сая бодсон л доо гаднаас орж ирэхтэй хоол хийх үү эсвэл гаднаас юм идчих үү гэж бодож байгаад за за би чинь бичлэг хийх гэж байгаа юм чинь өөрөө хоолоо хий та гэж бодлоо. Тэгээд одоо хоолоо хий та. Тэг би одоо юу идмээр байгаа юм боллоо? Ямар хоол хийж идэх үү? Сайхан цөв хийж идэх үү? Мах чанж идэх үү? Амар хүн шиг тий. Ер нь бол ганцаараа болсноос хойш хоол хийж идэх бүр амар багассан байгаа. Тэгээ би өнөөдөр бол ихтэй хоол хийж иднэ. Аа нэр манад илэг байгаа хгүй юу. Тэгэхээр би илэг шарж идэ гэж аль дээрээс биш бодож исэн. Тэглэж амархан штэ гоё ингээл сонгонтой шараал будаг шагаал тэгээд идчихье. Тэгээд одоо хоол хийцгээе. хэлээ ямартай хичээлчлээ. Тэгээд өөрөө ойлгохгүй юм гэж Долоон дөрвөн баярлалаа. Монголчууд сайхан өдөр дэвшүүлж байгаа. Тэр нэг эпизод оны өмнө байсан. Тэгээд хоёрна хоёр. За миний шарсан илэг болцсон. Гоё харагдаж байна. Би ингээд төмөс нэмгэн зүсээд тэгээд ийм саримсны голтой сонгонтой шарцсан. Тэгээ будааг шагаад Тэгээ өндөг маань бас болцсон. За хоол идцгээе, би амар өлсөж байна. Хоол идлээ. Өөр явцсан. Өдөржингөө юм дэг болохоор амар өлсөж байна. Нацаг төлөв бид гур үлдсэн чаараа. Тайлбарласан мэт юм аа. 3 2 1. Тэмцэн юу үзэж байгаа байхгүй юу? Амар гоё амттай байсан юм. Би хоолндоо оноо өгье. Аа, тэгвэл тэгэл хин л өгчтэй. Тийш. Үс таарч би нэг хэлсэн гэсэн үстэй. Амар халуун юм шиг. Ямар гоё битэй. Ау. Ай, ай яа. Ай, 10-аас 10. Амар гоё амттай байсан байна. намайг би яж чадсан юм бэ? Би өөрийнхөө хийсэн орон уус амар дуртай байхгүй юу? Хүмүүс ч гэсэн миний хийсэн орон дуртай. Элэг ч гоё. Та нар ч гэсэн элэг сайн идэж байгаарай заа. Тус төвжүүлдэг. Ер нь айгүй олон сайн талтай. За хоол идлээ. Би дүүтэйгээ бичлэг хийдэг байсан шүү дээ. Тэгээд манай дүү Герман яваад би ганцаараа үлдээд тэгээд хоол хийж идэх багсаад би бичлэгээ ч гэсэн ер нь амар удаан хийгээгүй. Аха. Зүүн хөл улаан дээр нэг Би нэг амар их бичлэг хийсэн юм шиг. Тэгээд ер нь бас сүүлийн бичлэгнээс хойш бичлэгээ амар удаан хийгээгүй. Зүүн хөл улаан дээр нэг. Дутуу болсон шүү дээ. За дахиад фистер тарчлаа. Аха. Баруун гар ногоон дээр. Тэгээд тусгай дууга 30 секунд. Дүүгээ амар санаж гинөө. Зүг байхдаа амар хөөрхөн ингэж зүг хоолой зүг иддэг байсан. За Одоо ингээд ганцаараа идэж байна. Дараагийн хас. Их их Бүр нэрнгээс гоё амттай. Хүн байгаа. За баруун гар sorry зүүн гар улаан дээр. Хөл улаан дээр. Гадаагийн зүүн хөл улаан руу хаа. Зүмний шүү сууж. Сайн бод. Дараагийн нүдний холбогдож иднэ. Үзмэн би дуртай. Гоё ихэвчлэн дүү шиг ч гэсэн бас бас найз шиг болох санагдаад би. Дүү шиг гинэ. Их хөөр хөөртэй байгаа маа. Чи нэг мөч өгсөн гэнэ. За за. Би одоо нүрээ цэвэрлээд skin care хийгээд Зүүн хөл ногоон. тэгээд тэнгисийн эргээ үзээд аа тэгээд бас даалгавраа юм хичээл унших хэрэгтэй маргааш хичээлтэй. Баруун гар улаан дээр. Тэгээд унтна. Баруун гар улаан дээр. Тэгээд миний нэг өдөртөө хамт байсан та бүхэндээ баярлалаа. За NK Дахиад хизээ бичлэг орохыг би сайн мэдэхгүй байна. Мөчний өмнө дээр. Улаан дээр дотор нь ороод тавьчих. Гой position авна шүү. Хийж магадгүй. За баяртай. Намайг үзсэн баярлалаа.